Тэгэхээр мөнгөн хэд пастраас би яг түрүүн одоо энэ давуутаас сул талууд дээр та юу гэж бодож байна? За нэгдүгээрт хамтран амьдрна гэдэг зүйл бол те нийгмийн бид нар бол бүгдээр ингэж яриад байна л да яг хүлээн зөвшөөрөгдсөн гэж яриад. Зөвхөн тэр Facebook дээр Twitter дээр хүмүүстэй ингэ хэрэгтэй гэж хэлсэн нь энэ бидний хүлээн зөвшөөрөхтэй үнц нь мөн үгүй юу гэдгийг бид нар асуух хэрэгтэй. Яагаад гэвэл за зүгээр бид нар ингээд өнөөдрийн амьдралаа харахад урсгал сүрж давхих зөв зөвлөө буруу зөвлөө тий улаан гэрлээр гарах зөв зөвлөө буруу зөвлөө явгууны гарцсан дээр машин тавих зөв зөвлөө буруу зөвлөө нийтээрээ тавиад авах нь бүгдээрээ яах юм хуулиа өөрчлөх юм уу бүгдээрээ за тэгвэл улаан гэрлээр гардаг болчихё хамаагүй гэх юм уу тий тэгэхээр зэрэг бид нар нэг зүйл ойлгох хэрэгтэй асар олон сөрөг үр дагаврыг энэ хамтран амьдрагч гэдэг энэ хэлбэр энэ чинь нийгмийн сөрөг үзэгдэл болчиход байгаа байхгүй түүнээс биш бид нар хүлээн зөвшөөрөх ёстой үзэгдэл бол биш эндээс бол ямар сөрөг үр дүн гарчаад тухай ингээд энэ 6 хүн зургуулаа хэлнэ таач хэлнэ тийм ээ тийм учраас тэр эцэггүй хүүхдээс ахуулаад тийм ээ өшөө тэр зүгээр гэр бүл хамтран амьдарч байгаа салах гэрлэлчээд салах хоёр хувь хүндээ эмэгтэй ч эрэгтэй ч хоёуланд нь адилхан траума өгнө адилхан сэтгэлийн зочрол өгнө адилхан сэтгэлийн шарах өгнө адилхан ирээдүйдээ итгэхгүй байхтай итгэлээ алдрах энэ адилхан импакт өгнө шүү дээ тэгээд бусад эд хөрөнгөөс ахуулаад бүр хэцүү бараг гэр бүл байжаа салхаас ч илүү их траума өгөх боломжтой. Тэгэхээр ийм сөрөг үр дагавартай зүйлүүдийг бид нар нийт нь хүлээн зөвшөөрч байгаа юм байна гэд хуульчлаад авах юм бол өшөөдөл бүгдээрээ архиныхаа хуулийг яриа л да. Хард амхины хуулийг яриа л да. Орцсон хүмүүс бүгдээрээ хэрэгтэй л гэж ярьж байгаа шүү дээ. Тэгээ энэний чинь цаана аборт гэдэг том асуудал яригдж байгаа. Гэр бүл батлуулсан гэр бүл доторх аборт магадгүй хамтран амьдрагчдын доторхоос хавьгүй цөөхөн байх болно те. Энэ мэдчлэн дагаад гарах үр дагавраа бид нар харж ээж энийг бид нар хуульчлахгүй юу гэдгээ бодохгүй бол хууль гэдэг бол нийгмийн үнд цэнийг нэг талаасаа тодорхойлоод явдаг зүйл байхгүй. Тийм учраас болно хүмүүстэй эрхчлөө өхийн төлөө хуульчилж болно. Гэхдээ бид нар ямар үнд цэнийг нэгэнд тараах гээд байна гэдгийг эргээд өөрсдөөс асуусан. За баярлалаа. Тэгэхээр Twitter дээр хүмүүс бас санал бодлоо хэлэх бүрэн боломжтой. Манай хилцүүлэг мэтгэлцээнд оролцох нүүдэл шийдэл дэлгүүр үгийг ашигласнаар таны саналыг бид эфирт уншина. Ёс бус үг хэрэгсэн байвал унших болон харуулах боломжгүй. Боллор Crystal 05 гэдэг Twitter хэрэглэгч хэсэг хугацаанд хамтран амьдрах хэрэгтэй. Яаж ч бодсон нийлээд юу юугүй хүүхэдтэй болоод салж байгаа хүмүүс зөндөө байна гэж хариулж байна. Тэгэхээр баавга даргаан хэлжсэн нөгөө хамтран амьдрах гэж яг юугээ хилээд байна гэдгээ бас гэхдээ би бол шинэ хуулинд орсноор бол ингээд цугтаа нэг гэрт орж амьдрахыг л хамтран амьдрах гэж хэлээд өмнө гэрлээгүй буюу гэрэлтэй салгасан хүмүүс гэж ойлгосон. Тэгэхээр нарантын судлаачаас орчин үеийн энэ бидний амьдраад байгаа гэр бүл гэдэг тогтолцоо бол угаасаа айгүй залуухан юм билээ. Ингээд байнга ингэж явж ирсэн юм ерөөсөө байхгүй ерөөсөө баг хэдэн 10 жилийн л настай. Гэхдээ хүн бол байглаасаа бол моногами буюу одоо ийм сексийн үед үнэнч байх нь бол маш хэцүү. Яагаад тэгэхээр энийг би хэлээгүй. Нөгөө хүн судлаач нар маань эрэгтэй хүн болохоор өөрийнхөө генийг одоо аль болох хүчрэхийг үлдээхийн тулд олон эмэгтэй хүнтэй байх байгалийн үүдэл нь эмэгтэй хүн болохоор өөртөө эдийн засгийн болон тэр нөгөө юг өөрийнхөө давуу талыг бас үүсгэжтэй. Тэгэхээр бүр одоо тэр шинжлэх ухааны дүгнэлтээр бол одоо эмэгтэй хүн бараг баян хүний 3 дахь эхнэр байсан нь гэдэг юм явж байгаа байхгүй. Гэхдээ миний үзэл бодол биш шүү. Тэгэхээр нарантын судлаачаас би таны түрүүний хэлсийг сонирхолтой монголчууд яаж ирсэн бэ? Нүүдэлчин соёлдоо бол олон ихнэр татвар эмсэмсгээ байсан юм байна шүү дээ. Гэхдээ зүгээр түгээмэл хөдөө байгаа одоо орон нутагт уламжлалт Монгол хурмын ёслол яаж болдог вэ гэхээр эхлээд очиод гуйдаг те. Дараа нь ёсолдлоод тэгээд гэр барьж өгдөг гэхээр энэ процессыг ингээ харахаар уламжлалаараа ч гэсэн бид нар эхлээд хоёр хүүхдээ нэг гэрт оруулж хаяж байлгаж агаад гэр бүл болгодоггүй шинэ гэр барьж өгөөд ёслоод огноо өгдөг аль явахныг авдаг байсан юм шүү. Тэгэхээр та яагаад одоо энэ өөрчлөгдөх ёстой гэж бодод? За тэгэхээр гэр бүлийн хууль байгаа хэрнээ өнөөдрийг хүртэл гэр бүлийн хуулийн дагуу гэрэлтэй батлуулсан хосуудын 70% салаад байгаа байхгүй хамтран амьдрагч биш бүр гэр бүлээ батлуулсан хосуудын 60% салалт болоод 45 мянган хувь нь бол 10-аас 14 жил амьдэрсэн хүмүүсийн салалтын тоо өндөр байгаа. Өндөр байгаа. Ерөөсөө салалтын эхний жил дотор маш ихээр салж байна. Гэрлээд 10 жил болоход асар ихээр салж байна. 40 хүрсэн хосууд асар их салж байна. Гэр бүлээ батлуулсан хүмүүс
гэр бүлээ баталгаас салахгүй хэрнээ өөр хүнтэй амьдраад байгаа байхгүй. Энийг би гэр бүл судалдаг өдөр тутам гэр бүлийн зөвлөгөө өгдөг хүний хувьд энийг баталгаатай хэлж чадна. Тэгэхээр нийгэмд одоо нийгэмд нүүрлчээд байгаа хамтран амьдрагч байна уу, нууц самраг байна уу, хор хутгагч байна уу, тэ гэр бүл үүмүүлэгч байна уу, гэр бүл болсон дүр эсгэгч байна уу, хэн байх нь хамаагүй. Тийм ээ, тэр хүмүүсийн хариуцлагыг ерөөсөө хуулийн тусгадгүй л энэ миний ярих ёстой асуудал гэж үзэж байгаа байхгүй. Өнөөдөр байхгүйг ярьж энэ одоо хүүхдийн тоглоом цэцэрлэг шиг юм болгож ясаас энэ нийгэмд нүүрлчээд байгаа. Нэгэнт одоо байн байхгүй тэдэн хувь гэдэг нар түмэн мөн штэ 2000 байдаг юм уу 500 байдаг юм уу. Тэгэхээр энэ дотор чинь байн хамтран амьдэрчээч таньж мэднэ гэдэг ингээд мэдэхгүй учраас туршлагагүй учраас өсвөр насны хүүхдүүд яриад нь штэ залуучууд. Тэгэхээр боловсролын багаас нь сайн өгөөд эцэг их болсон хүн болгон яагаад гэртээ боловсрол өгдөг юм бэ? А болох ээж болох эхнэр болох нөхөр болох уламжлал бэр гуйх байр бариад шинээр оруулах анхны шүнж гэдэг юм уу те. Энэ дээр бас нэг судалгаа хэлэхэд 80-аад оны үед Оросын холбооны улсад судалгаа манай гэр бүлийн хууль бол одоогоороо Оросоос орж ирсэн хууль байгаа шүү дээ. Ер нь бол орчуулж орж ирсэн Монголын бараг хуулийн 60% Оросоос орж ирсэн хууль. Би Оросод бас боловсрол эзэмшсэн хүн. Учираас 8 дугаар цэрэгт явж байгаа залуучуудын 80 онд 60% нь анхны дотны харьцаанд ороогүй байсан бол одоо 2006 оны судалгаагаар 8 дугаар ангийн хүүхдүүдийн 60% нь анхны одоо бэлгийн харьцаанд орсон байна гэсэн судалгаа гарч ирээд. Энэ айдас төрүүлж байгаа байхгүй. Энэ доохыг одоо ингэж их тийм ээ түргтгэх юм хэцүү асуудал болж байгаа. Тэгэхээр ямар ч одоо нийгэмд байгаа харилцааг ямар ч нийгэмд байгаа харилцааг хуулинд тусгах хэрэгтэй битгий хүсэл хаяач л гэж юм байна. Эргээд тань дээр ирэхээр та бас санаагаа дуусгаж болно. Гэхдээ саяын судалгааг бол бас анхаарах хэрэгтэй судалгаа байна те. Залуучууд бол одоо юу нөгөө нэг гэрт орохоос өмнө одоо тэг өсвөр ангид орж явахдаа бэлгийн харилцаанд орж ийнө тэгэхээр үнэт зүйлс тэгж төлөвлөж чинь гэж юм. Тэгэхээр оюурд нь багш түрүүн бас яг хилцүүлэг дондор бас саналаа хэлэх гээд байсан. Таны энэ давуу тал сул тал дээр та яг бүрэн санал нийлж байна. Хэрэглэх сэтгэлгээ буруу юу? За гэр бүлийн асуудлаар сүүлийн үед хэд хэдэн томоохон судалгаа хийгдсэн. 2013 онд гэр бүлийн харилцааны өнөөгийн байдал суурь судалгааны 5 жилийн давтамжтай явагддаг. 2013 онд гэр бүлийн үнцийн төвөр судалгаа хийгдсэн байгаа. За 2015 онд гэр бүлийн боловсролын хэрэгцээ шаардлага. За мөн 2014 онд гэр бүлийн харилцаанд гендерийн асуудлаар бас судалгаа хийгдсэн байгаа. За энэ маань бол Хүн амын үйлчлэл нийгмийн хамгааллын яам, хүүхдийн төлөө үндэсний газрын захиалгаар удирдлагын агтай, манай сургуулийн эрдэмтэн судлаач багш нарын хийсэн эдгээр судалгаанууд байгаа. За эдгээр судалгаануудын дүнгээс үзэх юм бол ерөнхийдөө бол нийгмэл гэр бүл гэдэг ийм хугтхан Монгол улсад гараад ирчихсэн. Ерөнхийдөө манай улсын 800 мянга гаруй өрх гэр бүлийн 25% нь бол нийлмэл гэр бүл. Өөрөөр хэлбэл нэг өрөөнд нь хүүгийнх нь, нэг өрөөнд нь охиных нь. Тэр нийлмэл гэр бүлүүдийн эзлэх хувь дотор аваад үзэх юм бол гэрэлтэй батлуулалгүйгээр нэг охин дагуулад ирдэг, нэг хүү дагуулад ирдэг. Ийм хамтран амьдрагч. Тэгэхээр энэ маань бол одоо яг бие дагаад хамтран амьдрах гэхээсээ илүүтэйгээр нэг тийм одоо төлөвлөлтгүй, бэлтгэлгүй Тэ ингээд залуучууд үнэхээр одоо бид цаашдаа хамт амьдрах хүмүүс мөн үү биш үү гэдгийг таних гэдэг утгаасаа илүү өөр одоо зорилттой юм шиг ийм байдал үүсэж байгаа. Дангаараа биш айлын очичод биш үү? Тэгэхээр чинь өөр аав ээж дээр очичдаг. Тэгснэ аав ээж нь биш те нэг юм нийлмэл саармаг. Яг ийм байдал бий болчиход байгаа. За тэгэхээр нөгөө талаасаа тэгэхээр энэ үнцгөөс нь аваад үзвэл энэ бас нийгэмд үүсэж байгаа нэг сөрөг асуудал маань. Мэдээж одоо хамт амьдарч байгаа. Тэгтээ гэрэлтэй батлуулаагүй. Тэгтээ хадам аав ээж бусад хүмүүсийн дэргэд байна гэдэг бол тэр хоёр бие биенийгээ дурших таних гэхээсээ илүү улам асуудалд орооцолтчихж байгаа байхгүй. Тийм байна. Тийм байна. Одоо цаг дууссан учраас би зогсчлаа. За. Бид нэр эргээд тийм таны саналыг сонсно. Бодлоор хэсэг хугацаа энэ өөр Twitter хэрэглэгчээс бас тэмүүлэн доогуур зураас тэ гэдэг Twitter хэрэглэгч хамтран амьдрах гэдэг нь нэгнийгээ таньж мэдэх гих туршилтаас хамаагүй өргөн ойлголт гэдэг саналыг хэлж байна. Нүүл шийдэл нэвтрүүлэг гэрэлтээс өмнө хамтран амьдрах хэрэгтэй юу сэдвээр нотлогч болон эцэгч талууд хилцүүлэг мэтгэлцээ өрнүүлж байна. Тэгэхээр баавга дараагаас асуух ээлж ирлээ. Тэгэхээр сая оюун эрдэнэ багш яг завсарлагын өмнө сонирхолтой судалгааны үр дүн танилцууллаа. 25% нь саармаг буюу одоо нийлмэл гэр бүл гэж нэрлэдэг байгаа. Одоо аав ээж эмээ өвгийнхаа хажууд амьдраад байгаагаас энэ бол яг хамтран амьдрагч гэж хэлэх үү гэж юм. Тэгэхээр энэ гэрэлтээс өмнө хамтран амьдрах энэ нийгмээс үүсэн гарч байгаа хэрэгцээ байгаад байгаа юм шүү. Манад эдийн засгаас болоод. За яг өнөөдөр Монголд байгаа гэр бүлийн 800 гаруй гэр бүлийн чинь 34.1 хэдэн гаруй хувь нь залуу гэр бүл байгаа. Залуучууд. Залуу гэр бүл гэж нэрлэх юм да. За тэгээд энэ хамтран амьдрагч гээд байгаа хүмүүсийг дотор нь аваад өсдөр 2-3 төрөл хэлбэр байгаа. Энэ нь ихэвчлэн хамтран амьдрагчдын нэг хэсэг нь
яг эдийн засгийн нөхцөл боломж байхгүйгээс нийлмэл гэр бүл хамт амьдарч байгаа нэг хэсэг гарч ирээд байгаа байхгүй юу? Аль нэгэн хадан болох гэж байгаа. Одоо гэрлээгүй шиг болох гэж байгаа тал гэж ярина шүү дээ. Болох гэж байгаа талын хаяанд юм уу нэг юмд нь хоёул гурвуулаа ингээд хоёулаа нийлмэл гэр бүлүүд амьдарч байгаа. Тэгээ энэ бол өнөөдөр нэг орон байрын хөрөлцөө, залуучуудын ажил эрхлэх боломж хомсд энэ байдалтайг холбоотой байгаа юм. Тийм учраас магадгүй энэ залуучууд хамтран амьдрах байх ёстой гэж үзээд байгаа нь хормоо хийчих өнөөдөр мөнгө нь алга. Тустай гараад явчих байр нь алга. Тийм учраас ямар ч байсан хоёулаа нэг боломж гартал гээд их гэр бүлийнхээ хаяанд нийлмэл гэр бүл үүсгээд амьдарч байгаа юм асуудал байгаа байхгүй. Яг Монгол гэр бүлийн асуудал байгаа. Тийм учраас би бол хамтран амьдрах зохицуулалт зайлшгүй байх ёстой. Харин энэ хамтран амьдрна гэдэг өөрөө бас хариуцлагатай байх ёстой гэж. Тэр хариуцлагатай байх асуудлыг нь хуулинд хийчих ёстой юм аа. Тэр нь та хэрэг одоо хамтран амьдарч байгаа бол ирээдүйн зорилго нь гэр бүл болохын тулд амьдрах ёстой. Тийм бол энд одоо хариуцлагын гэрээний зохицуулт хийх ёстой гэж. Ер нь өнөөдөр дэлхийн нийтлэл бол энэ зөвшөөрлөцлийн онол руу явж штэ. Тэгээ гэрээгээр зохицуулалт гэдэг маань эцсийн бол зөвшөөрлөцлийн онол руу явж байгааг асуудал штэ бүх юм. Тэгэхээр зэрэг л гэр бүл болохын тулд бэлтгэгдэж байгаа хамтран амьдарч байгаа хүмүүс эцсийн зорилго нь гэр бүл болох гэж байгаа бол хамтын хариуцлагын гэрээгээр үрнэ. Тэр тохиолдолд хүүхдийн асуудал, тэр тохиолдолд эд хөрөнгийн асуудал бүх юмыг яаж шийдэх үү гэдэг нь тэр гэрийн заасан байх хэрэгтэй. Энэ маань магадгүй нэг талаас хамтран амьдрахыг хязгаарлах боломжч байж болох юм байна тий. За байгаа үүсэт байгаа нийгмийн шаардлага дээр зохицуулалт юу н гаргаж хариуцлагажуулж өгч байна гэж би ойлголоо. Тэгэхээр Наранбаатараас болохоор Наранбаатар бол судалгаатай ярьж байна тий. Одоо энэ түрүүний хэлсэн судалгаанууд хортон байна. Хүмүүст юу хэрэгтэйг нь хэлье гэж байна тий. Тэгэхээр гэхдээ одоо хайртай хүнтэйгээ цуг баймаар байдаг. Үерхэд тий цуг байх тэр биологийн хэрэгцээ ч байгаа. Тэгэнгүүт эдийн засгийн хэрэгцээ нь бол манад байхгүй. Тэгэхээр яах вэ? За маш гоё асуулт. Тэгэхээр ер нь гэрлэлт гэдэг чинь заавал хурмаа хийснээрээ гэр бүл болчихж байгаа юм биш шүү дээ. Заавал хурм хийж ээж тэнцээ санхүү зарж ээж. Одоо эхнэр бит хоёр одоо бас нэлээд олон жилийн өмнө анх гэр бүл болж байхдаа бит хоёр одоо хурмаа их мөнгө байгаагүй. Тэгээ бит хоёр яасан мэхээр зүгээр очиод гişлэгээ бит хоёр авсан. Тэгээ бит хоёр одоо тийм ээ тэр үнгүй шүү дээ. Тэгээ одоо гэртээ очиод өөрсдийнхөө гэр бүлийг нэг байшин түрээслээ. Тэгээ бит хоёр амьдралаа анх тэгэлж эхлүүлж ирсэн. Одоо манай гэр бүл эрүүл хүчрэхэг 2 хүүхэдтэй. Ингээ амьдраа явж байна. Нөгөө талаасаа гэрлэлт гэдэг тэр зүйлийг доктор Фил одоо хүн болгон мэдэх бах маш гой тодорхойлсон байдаг юм. Гэрлэлт гэдэг бол мэдрэмж биш. Энэ бол насан туршийн шийдвэр. Тэрнээс биш оролдоод үзье болохгүй байна уу? За болиё гэж явцдаг ийм зүйл бол ерөөсөө биш байхгүй юу? Өнөөдөр хүмүүс харин гэрлэлтийг мэдрэмж гэж болгоод байна. Би өнөөдөр ээжүүдийн группийг бүгдийг дуусгасан. Хөдөө орон нутгаар бараг бүгдэн л нь явсан. Ээжүүдийн групп дотор юу хийж байгаа? Ээжүүдийн групп дотор очиж нөгөө лекцийг явж байгаа шүү дээ. За ингэ явж байхад ер нь бүгдөө энэ талаар эхлээд сонсохыг хүсдэг байхгүй юу? Хамтран амьдарч байгаа маа гэх. Тэгээ би тэнцээ очиж ярьдаг юм. Одоо хамтран амьдарч байгаа бол би та хоёрыг буруу гэж ярих гэдэг юм биш. Яагаад баталгаажуулж болохгүй байгаа юм бэ гэдгийг би асуух гээд байгаа байхгүй юу? Яагаад болохгүй юм? Баталгаажуулах хэрэгцээ тэнцээ байна. Яг л одоо эхнэр бит хоёр шиг. За тэгэхээр баталгаажуулснараа нийтдээ 3 үндсэн ашигтай гэж Өмнөд Африкийн сэтгэл зүйчд гаргасан байдаг. Нэгдүгüүрх нь үүрэг хариуцлага хуваалцдаг гэж. За. Би яг одоо манайх төр үйлшүүлж байгаа хүмүүсээс хэлж байгаа хамт амьдч байгаа. За та хоёр одоо баталгаажуулаач. Баталгаажуулаад гарсны дараа ямар хөө өөрчлөлт гарваа гэсэн чи бид төр яхаа аргагүй бүр далд ухамсараасаа үр ажиллагаа хуваалцж байна. Хоёрдугаарх нь psychic sex гэж бай. Энэ маань бэлгийн амьдрал тогтвортой болно гэсэн үг. Хамтран амьдрах гэж бол энэ бол одоо заавал commitment буюу шийдвэр гаргаагүй байх нь өөр хүнтэй одоо бэлгийн амьдралд орж болно. Гуравдугаарх нь болохоор амьдралын хэв маяг өөрчлөгддөг. Энэ хүн миний эхнэр юм байна, энэ хүн миний нөхөр юм байна. Одоо найз охин найз залуу бол хоорондоо сайхан тийм ээ фан байсан бол. За баярлалаа. Тэгэхээр 3 ийм юм гардыг байна. Энэ золзай түрүүн хариултыг хэлхээс өмнө хариулъя гэсэн тийм. Тэгэхээр нийгмийн